За MS телевизээс бэлтгэн хүргэдэг хөөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдааны энэ удаагийн дугаар Биеийн темир спортын газартай хамтран зохион байгуулагдаж байна. За хөөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаан эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн барилдаа 6 7 нас, 4 5 нас гээд 4 насны ангилаар барилдана. За бүгчүүд болон засвалуудаа танилцуулъя. За манай өнөөдрийн барилдааны ерөнхий шүүгчээр Өвөр Хангай аймгийн Бүрд сумын угуул Монгол улсын тонж боллоос уул соёлын гавьяа зүтгэлтэн Даштондвын цогцолгой. Бүхийн засуулаар нийслэлийн Баянгол дүүргийн оюуны ундраа зогсдбор сургуулийн 5-9 дугаар бүлгийн сурагч Ган Төмрийн Дүл. Мөн засуулаар Дархан уул аймгийн 9 дугаар сургуулийн 4 ивэ ангийн сурагч Баатар Тогтхын Өсгөрийдвэ. Мөн засуулаар нийслэлийн Баянгол дүүргийн Эрдмийн өргөө зогсдбор сургуулийн 3-ын 12 дугаар ангийн сурагч Шарих хүүгийн Озоо янар засгаар хүлцэн иржээ. За манай өнөөдрийн барилдаанд 6-7 настай хүүхдүүд 8 бөхчүүд ирсэн байна. 8 бөхчүүдэд танилцуулъя. Завхан аймгийн Досонцэнгэл сумын хэрэг нийслэлийн хан уул дүүргийн Орхон сургуулийн сурагч Амгаланбаатарын Даваабаатар. За нийслэлийн Баянзүр дүүргийн Шинэ Монгол Харамаа бүжийн сургуулийн сурагч Бүрв Цэрэнгийн Цэрэн Бунцэг. Дархан уул аймгийн 9 дугаар сургуулийн сурагч Баатар Тогтхын Энх Эрдэнэ. Улаанбаатар хот Сүхбаатар дүүрэг 69 дугаар цэцэрлэгийн бүх Энх баярын Бэлгүүн. Улаанбаатар хот Баянзүр дүүрэг 80 48 дугаар сургуулийн сурагч Эрдэнэ Чулууны Батэр Эрдэнэ. Улаанбаатар хот Сүхбаатар дүүрэг 6 дугаар сургуулийн сурагч Эрдэнэбатын Соёмб. Ховд аймгийн Үнж сумын хариат Урд насангийн Азая. Аранга аймгийн Хайрхан сумын хариат нийслэлийн Баянгол дүүргийн 120 дугаар цэцэрлэгийн бүх Эрдэнэ Туяагийн Бэлгүүн далай. Нар барилдахаар хүрэлцэн иржээ. За 4-5 настай хүүхдүүдэд танилцуулъя. Өнөөдрийн барилдаанд хөдөө орон нутг болон Улаанбаатар хотоос үнэн хүчийг үзэн барилдахаар 17 мөхчүүд ирсэн байна. За Говьлтай аймгийн Шарга сумын Улаанбаатар хот Сонгон архин дүүрэг Арг үнтийн бүх Ганс үхийн Төвшөнд огтох. За Улаанбаатар хот Сонгон архин дүүрэг Арг үнтийн бүх Ганс үхийн Төр тогтох. Говьлтай аймгийн Шарга сумын райд хан уул дүүргийн Азын од цэцэрлэгийн бүх Баярагийн Бэлгүүн. Завхан аймгийн Улаастаа сумын хараад нийслэлийн Баянзүр дүүргийн 128 дугаар цэцэрлэгийн бүх Батчаргалын Намхад орж. Өвнөгөө аймгийн Мандалава сумаас ирж барилдаж байгаа Бямдоржийн Эдэр Жавхлан. Завхан аймгийн Досон Цэнгэл сумын хараад нийслэлийн хан уул дүүргийн Гигэн ертөнц цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын Даваабаатар. Дагшдим. Улаанбаатар хот Баянгол дүүрэг Эрдэм цэцэрлэгийн бүх Пүрэв Цэрэнгийн Мөнх Эрдэнэ. За Хөвсгөл аймгийн Тариалан сумын хэрэг нийслэлийн Баянзүр дүүргийн Тэргүүнийн 22 дугаар цэцэрлэгийн бүх Эрдэнэ Чулууны Содон баяр. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хэрэг Сүхбаатар дүүргийн 69 дугаар цэцэрлэгийн бүх Дамдын сүрэнгийн Ёндон бэлжээ. Төв аймгийн Аргалан сумын хэрэг Ням Цэрэнгийн Тэлмүн. Өвөр Хангай аймгийн Бүрд сумын хэрэг Сүхбаатар дүүргийн 222 225 дугаар цэцэрлэгийн бүх Алтан хүүгийн Амархуу. Ховд аймгийн Зэрэг сумын хэрэг Жудо академийн бүх Амар жаргалын Төгөлдөр. Баян-Улгийн аймгийн Толб сумын хэрэг Хан уул дүүргийн 27 дугаар цэцэрлэгийн бүх Бэкжаны Миранбек. Хэнтэй аймгийн Дархан сумын хэрэг нийслэлийн Баянзүрх дүүргийн Тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн бүх Ган зоригийн Ариун хүслэн. Дундгой аймгийн Баянжаргалан сумын хэрэг Сонгон архин дүүргийн 215 дугаар цэцэрлэгийн бүх Төгс баярын Эдэр баяр. Улс аймгийн Улаангом сумын хэрэг нийслэлийн Баянзүрх дүүргийн 129 дугаар цэцэрлэгийн бүх Анх баярын Ананд. Завхан аймгийн Их уул сумын хэрэг Хан уул дүүргийн 72 дугаар цэцэрлэгийн бүх Отгон баярын Төгс алдар нар барилдахаар хүрэлцэн иржээ. За бөхчүүлдэ амжилт хүсье. Суудалтаа суухыг хүрж байна. За MS телевизээс бэлтгэн хүрж байгаа хуурай шуугч хүүхдийн бүхийн барилдааны өнөөдрийн дугаар Биеийн тамир спортын газартаа хамтран зохион байгуулагдаж байна. Нэгэн давааны эхний уучраа Бэлгүн далай Азия. За нэгэн давааны эхний уучраа Аранга аймгийн Хайрхан сумын град нийслэлийн Баянгол дүүргийн 120 дугаар цэцэрлэгийн бүх Эрдэнэ туяагийн Бэлгүн далай Ховд аймгийн Уянж сумын яриад Урд насангийн Азия нар барилдахаар дэвэн дэвсгэр гарч ирлээ. За өнөөдрийн барилдааны суглаа эхний уучраа. За Эрдэнэ туяагийн Бэлгүн далай бол 4-5 настгууд барилдаж байгаад 4 сарын сүүлээр 6 нас хүрээд дээд насны дээд ангилд орсон байна. Цэнгэр зодог улаан шотогтой бүхэл Эрдэнэ туяагийн Бэлгүн далай байна. Хөрн шүүгч хүүхдийн бүхийн барилдаа 4 үзүүрдэж 6 шүгэрсэн. За 4 сарын сүүлээр 6 нас хүрээд дээд насны ангилд орсон байна. За 4-5 настай хүүхдүүдийн эхний суглаа Амархүү Ананд. Алтан хүүгийн Амархүү Ананд. За Аранга аймгийн Хайрхан сумын храд нийслэлийн Баянгол дүүргийн 120 дугаар цэцэрлэгийн мөх Эрдэнэ туяагийн Бэлгүн далай Азиягаар нэг давлаа. За Цэрэн бунцаг Батэрдэн хоёр бэлдэж байгаарай. За 4-5 насны ангиллалын эхний уучраа Өвөр Хангай аймгийн Бүрд сумын ирээд Сүхбаатар дүүргийн 225 дугаар цэцэрлэгийн бүх Алтан хүүгийн Амархүү Увс аймгийн Улаангум сумын хайд нийслэлийн Баянзүр дүүргийн 225 дугаар цэцэрлэгийн бүх Завхан аймгийн Улаангум сумын яриад Увс аймгийн Улаангум сумын яриад Баянзүр дүүргийн 129 дугаар цэцэрлэгийн бүх анх хоёрын ананд нар суглаад харчаа. За цэнгэр зодог улаан шүтгтэй бүхэл анх хоёрын ананд байна. Саяхан 5 нас хүрсэн. За Алтан хүүгийн Амархүү нэг шүгэрсэн. За давхар хамаад дүрсээ давлаа. За Амархүү давсаа. Цэрэн бунцаг Батэрдэн хоёр гараарай. Цэрэн бунцаг Батэрдэн 6-7 нас. За Өвөр Хангай аймгийн Бүрд сумын хэрэг Сүхбаатар дүүргийн 225 дугаар цэцэрлэгийн бүх Алтан хүүгийн Амархүү Анандаар нэг даваа төгт орлоо. За 6-7 насны Цэрэн бунцаг Батэрдэн. За давсан бөгшүүд ирж суглаагаа аваарай. Суглаагаа аваарай. Суглаагаа суглана шүү. За 6-7 насны дараачийн уучраа Улаанбаатар хот Баянзүр дүүрэг шинэ Армаа бүжийн сургуулийн сурагч Пүрв цэрэнгийн Цэрэн бунцаг нийслэлийн Баянзүр дүүргийн 48 дугаар сургуулийн сурагч Эрдэнэ чулууны Батэрдэнээр барилдахаар суулаад харчаа. За цэнгэр зодог улаан шүтгтэй зүүнээс орчгоо бүхэл Пүрв цэрэнгийн Цэрэн бунцаг байна. За өнгөрсөн жил бол хуурай шүүгч хүүхдийн бүхийн барилдаанд тогтмол амжилттай барилж байсан. 6 төрүүлж 4 үзүүлсэн бүх байна. За 5-6 настай хүүхдийн сүүлийн бүхийн улсын аваргын шагнал 6 дугаар бүх. За ягаан зодог цэнгэр шүтгтэй бүхэл Батэрдэн байна. Эрдэнэ чулууны Батэрдэн. Баянзүр дүүргийн 48 дугаар сургуулийн сурагч. За төр тогтох Идэр баяр. За нэгэн даван дараачийн уучраа Улаанбаатар хот Сонгон архин дүүрэг Арг гүнтийн бүх ганц бүхийн төр тогтох Дундгуй аймгийн Баянжаргалан сумын яриад Сонгон архин дүүргийн 215 дугаар цэцэрлэгийн бүх Төгс баярын Эдэр баяр нар барилдахаар суглаад харчаа. За цэнгэр зодог улаан шүтгтэй бүхэл манай төвшөндөө огтхын ихрийн өрөөс нь төр тогтох. За хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаанд дасалтгүй 25 6 удаа шүгрээд байгаа. Ихрийн өрөөс нь төвшөндөө отох нь одоо бас завсаргүй 26 удаа төрөлдөөд байгаа юм амжилттай бүх байгаа. За бөхчүүдээ голлуулаарай. За Улаанбаатар хот Сонгон архин дүүрэг Арг гүнтийн бүх ганц бүхийн төр тогтох Эдэр баяраар нэг давлаа. За 6-7-оо шууд дахиад гарч. 6-7 юм бэ? 6-7. За нэгэн намдраач уучраа Завхан аймгийн Улаастаа сумын хэрэг нийслэлийн Баянзүрх дүүргийн 128 дугаар цэцэрлэгийн бүх Батжаргалын намхад орж Ховд аймгийн Зэрэг сумын хэрэг Жудо академийн бүх Амар жаргалын төгөлдөр нар барилдахаар дэмэн дэвсгэр гачирлаа. За манай уран гараа дэвш шаваатай уран дайчин барилдаантай хоёр бүх оноолдоо суглаад харсан байна. За зүүнээс гарч байгаа цэгэр Улаанзаатар цэгэр шүтгтэй бүх бол намхад орж байгаа. Хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаанд 96 бөхөө суран барилдаанд бөхөөр шалгарсан. За амар жаргалын төгөлдөр бол баруунаас гарч байгаа бүх нэг үзүүлж 5 шүгүрсэн. Намхаа за намхаа тас. За Завхан аймгийн Улаастас сумын хэрэг нийслэлийн Баянзүрх дүүргийн 128 дугаар цэцэрлэгийн бүх Батжаргалын намхад орж төгөлдрөөр нэг даваа төгд орлоо. За цэрэн бунцаг давсаа. За нийслэлийн Баянзүрх дүүргийн Шинэ Монгол Харамаа бүжгийн сургуулийн сурагч Пүрэв цэрэнгийн цэрэн бунцаг нэг даваа төгд орлоо. Энх хоёрын бэлгүүн даваа хоёр гараа 6 7 насны англи. Мөнх Эрдэнэ төгс алдар. За 6 7 насны английн нэгэн давааны дараачийн уучраа Завхан аймгийн Досон Цэнгэл сумын хэрэг нийслэлийн Хан уул дүүргийн Орхон сургуулийн сурагч Амгаланбаатарын даваа өдөр даваад чи хэдэн орчих вэ? Даваад хэдэн орчих вэ? За нийслэлийн Сүхбаатар дүүргийн 69 дугаар цэцэрлэгийн бүх энх хоёрын бэлгүүн тоонол дарсан байна. За баруунаас гарч байгаа Улаанзаатар цэнгэр шүтгтэй бүх бол Амгаланбаатарын даваа руугаа хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаанд 18 удаа төрүүлсэн. За суран гараа дэвш шаваатай 5-аас 6 нас 6-аас 7 насны ангилалд улсын аваргын хошин алтан медальтай бүх байгаа. За сэнжиг аваа дахимжлаа. За Завхан аймгийн Досон Цэнгэл сумын хэрэг нийслэлийн Хан уул дүүргийн Орхон сургууль сурагч Амгаланбаатарын даваа өдөр бэлгүүнээр нэг давлаа. За 4-5 насны ангиллын нэгэн даваан дараач уучраа нийслэлийн Баянгол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бүх Пүрэв цэрэнгийн мөнх Эрдэнэ. За Завхан аймгийн Их улс сумын хэрэг Хан уул дүүргийн 72 дугаар цэцэрлэгийн бүх Отгон баярын төгс алдар нар барилдахаар дэвэн дэвсгэр гачирлаа. За баруунаас гарч байгаа Улаанзаатар цэнгэр шүтгтэй бүхэл Пүрэв цэрэнгийн мөнх Эрдэнэ байна. Манай хуран шүүгч хүүхдийн бүхийн барилдаанд 6 төрүүлсэн цэрэн бунцгийн төрсөн дөө. За өнөөдрөөс эхлээд анх удаага хуран шүүгч бүхийн барилдаанд барилдаж байна. За Энх Эрдэнэ соён хоёр гараарай. Энх Эрдэнэ соён. За хоёр хөрсөө. За талыг нуурлж аваад за давсаа. Төгс алдар давсан. За нэгэн намдраач уучраа Дархан уул аймгийн 9 дугаар сургуулийн сурагч Баатар тогтхын Энх Эрдэнэ Сүхбаатар дүүргийн 6 дугаар сургуулийн сурагч Эрдэнэбатын соён нар суглаад харчаа. Баруунаас гарч байгаа цэгэр зодог улаан шүтгтэй бүхэл Энх Эрдэнэ байна. Дархан уул аймгаас ирж барилддаг. За хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаанд 2 төрүүл 5 үзүүлж 8 шүгэрсэн. За гаралж чин ихтэй уран барилдаантай өх байгаа. За Завхан аймгийн Их улс сумын хэрэг Хан уул дүүргийн 72 дугаар сургууль цэцэрлэгийн бүх Отгон баярын төгс алдар Мөнх Эрдэнээр нэг давлаа. За сайхан золгол бариад авсан бай. За Энх Эрдэнэ давсаа. За нэг номер. За Энх Эрдэнэ давсан шүү. За Дархангуул аймгийн 9 дугаар сургуулийн сурагч Баатар дотгын Энх Эрдэнэ нэг давлаа. За Улаанбаатар гол Цонгийн архин дүүрэг Аргүнтийн бүх ганц үгийн төвшөндөө огтох суглаагаар хийлсэн байна. За нэг намдраач уучраа. Баян-Үлгэн аймгийн Толбо сумын хэрэг хан улдвргийн 27 дугаар цэцэрлэгийн бүх Бекижаны Мирамбек, Хинтээ аймгийн Дархан сумын хэрэг нийслэлийн Баян зүг дүүргийн тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн бүх ган зэргийн ариун хүслэнээр оноотарчээ. За 6 7 гарах гэсэн. Гөө шууд амжилт. За Улаанбаатар шүлэгтээ бүхэл ариун хүслэн байна. Ган зэргийн ариун хүслэн хөрөн шүгч хүүхдийн мөхийн барилдаанд шүлдэж 2 шөвгөрсөн. За бас өнөө өвлөөс их барилж ирсэн. Барилдааны ардыг ур чадвар эрс сайжирсан мөхөө. За Бекжаны Мирамбек бол 4-5 настай улсын аваргын өсвөрийн бүхийн хөрөл медальтай хөрөн шүгч хүүхдийн мөхийн барилдаа 4 удаа шөвгөрсөн. Цэгэр зодог улаан шүлэгтээ бүхэл. За 6-7 насны ангиллын дараачийн суглаа. Дараачийн онолт Эрдэнэ-Твэгийн бэлгүүн далай Баатар дотгын Энх Эрдэнэ нар онолт харсан байна. За Ёндон бэлжээ Тэлбүн хоёр гараад. Ёндон бэлжээ Тэлбүн. За цэнгэр зодог улаан шүдэгтээ зүүнээс гарсан Эрдэнэ-Твэгийн бэлгүүн далай бол 6 настай. Хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаанд тогтмол амжилттай барилдаж байгаа 4 сараас эхлэн дээд насны ангилд орсоо. За өнөөдрийн барилдаанд бол бас ах トゥ ихэр бөхчүүд бол нэлээдгүй ирсэн байна. За давхарсан аваад бярдаад бушгсан ариун хүслэн дутуудлаа. За Энх Эрдэнэ давсаа. За Дархуул аймгийн 9 дугаар сургуулийн сурагч Баатар дотгын Энх Эрдэнэ бэлгүүн далаагаар 2 дахь даваагаа авлаа. За нэгэн намдраач уучраа 4-5 насны ангилалд Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын ирээд Сүхбаатар дүүргийн 69 дугаар цэцэрлэгийн бүх Дамдын сүрэнгийн Ёндон бэлжээ. Төв аймгийн Арлан сумаас ирж барилдаж байгаа Ням цэрэнгийн Тэлбүүнээр оноолд арчээ. За Тэлбүүн Ёндон бэлжээ. За баруунаас өгч байгаа цэгэр зодог улаан шүтгтэй бүхэл Ёндон бэлжээ байна. Хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаад нэг шүгүрч нэг үзүүлсэн бүх. За ариун хүслэн Мирамбек хоёр харилцаагүй л. За холид авсан Ёндон бэлжээ. За давлаа. Ёндон бэлжээ давсаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хэрэг Сүхбаатар дүүргийн 69 дугаар цэцэрлэгийн бүх Дамдын сүргийн Ёлдон бэлжээ Тэлбүүнээр нэг давлаа. Улаанбаатар гол Баян зүг дүүрэг Шинэ Монгол Харамаа бүжгийн сургуулийн сурагч Пүрэв цэрэнгийн Цэрэн бунцэг Ховд аймгийн Үнд сумаас ирж барилдаж байгаа урд насангийн Азийн нар оноолд харчаа. За Азия Цэрэн бунцэг хоёр за сэнжиг аваад хонгоцчлоо. За манай цэгэр зодог улаан шүлэгтэй бүх Цэрэн бунцгийн үндсэн барилдаан бол сэнжиг авч барилддаг. За Улаанбаатар гол Баян зүг дүүрэг Шинэ Монгол Харамаа бүжгийн сургуулийн сурагч Пүрэв цэрэнгийн Цэрэн бунцэг Азиягаар даваагаа ахиуллаа. За ариун хүслэн давсаа. Аргагүй бэрдэж ундаа давхарсан чиг од бушгичлаа. За Хинтээ аймгийн Дархан сумын хайд нийслэлийн Баянзүр дүүргийн тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн мөх ган зэргийн ариун хүслэн Миранбекаар нэг давлаа. За 6 7 насны ангиллын дараагийн оноолт Улаанбаатар гол Сүхбаатар дүүрэг 69 дугаар цэцэрлэгийн мөх энх баярын бэлгүүн Баянзүр дүүргийн 48 дугаар сургуулийн сурагч Эрдэнэ чулууны Батэрдэн нар оноолт харчаа. За Баянзүр дүүргийн 48 дугаар сургуулийн сурагч Эрдэнэ чулууны Бат Эрдэнэ бэлгүүнээр даваагаа ахиуллаа. За дараагийн учраас Амгаланбаатарын даваа отор Баатар дотгын энх эрдэнэ. За хөрөн шүүж үгдийн бүхийн барилдаан 4-5 насны ангилалд бол энэ хоёр мөн ч их олон үзүүр төрөв хулаацалсан да өнгөрсөн жил бол. За 4-5 насны ангиллын дараагийн учраас Говьлт аймгийн Шарх сумын ирээд хан улдүргийн Азан од цэцэрлэгийн бүх Баярагийн бэлгүүн Өмнөгөө аймгийн Мандлав сумын ирээд Бямбад оржийн Эдэр жавхланаар оноо таарчаа. Эдэр жавхлан дээ тэ. Ба над байгаа ба. Ууцсан байх юм да. Ундаа авсан уу? Тэнийг эдэр жавхлан яг. Тэнийг хэн блэ? Тэр мөн үү? За дараа сайн байл дээр за. Мөн үү? За зоригтой сайн хөлж байна. Та барай тав. За цэнгэр зод улаан зодод цэнгэр шүдэгтэй бүхэл улаан зодод цэнгэр шүдэгтэй бүхэл Баярагийн бэлгүүн байна. Хөрөн шөөж бүгдийн бүх юм болоо нэг удаа шигвэрсэн. За сайхан бэртчлаа та ердөө. За их уран гараа дэв шаваатай бүх байгаа. Говьлт аймгийн Шарга сумын ирээд хан улдүргийн Азан од цэцэрлэгийн бүх Баярагийн бэлгүүн Эдэр жавхлангаар нэг давлаа. За Завхан аймгийн Досон цэнгэл сумын ирээд нийслэлийн хан улдүргийн Орхон сургуулийн сурагч Амгаланбаатарын даваатар энх эрдэнээр даваагаа ахиуллаа. Одоо бэлгүүн далай цэрэн бунцэг. За бэлгүүн далай цэрэн бунцэг. За Говьлт аймгийн Шарга сумын хэрэг хан улдүргийн Азан од цэцэрлэгийн бүх Баярагийн бэлгүүн даваа төгдөрлөө. За нэгэн номдраач уучраа Амгаланбаатарын дашним Соднон баяр хоёр суулаа таарсан байна. Эрдэнэ туяагийн бэлгүүн далай Пүрэв цэрэнгийн цэрэн бонцог. За хоёулаа цэнгэр зодог улаан шүдэгтэй бөгчүүд байна. За Завхан аймгийн Досон цэнгэл сумын хэрэг нийслэлийн хан улдүргийн гэгэн ертөнц цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын дашним Хөвсгөл аймгийн Тариалан сумын хэрэг нийслэлийн Баянзүр дүүргийн тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн бүх Эрдэнэ чулууны Соднон баяр нар оноол тарчаа. За зүүнээс гарчгаа улаан зодог шүдэгтэй бүхэл Амгаланбаатарын дашним байна. За цэрэн бунцаг давсаа. За Соднон баяр бол бас нэлээд цацаа салдгаа ихтэй уран хурц барилдаантай бүх маа тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн ариун хүслэнгийн цэцэрлэгийн бүх байгаа. За улаан зодон шүдэгтэй Амгаланбаатарын дашны мэг бол манай үзэгчд мэднэ. За Амгаланбаатарын дашны бол хурн шүүж бүгдийн бүхийн барилдаан 4 настай байхдаа үзүүрлж шүүгэрсэн. За 5 үзүүрлэж олон удаа шүгэрсэн бөхөө. За Соднон баяр хараахан шүгрээгүй байгаа. Уран хурц барилдаантай бүх. За сэнжиг аваад сайхан зайлаа татсан да. Соднон баяр сайн тогтож байна. Бас уян гатан биетэй унаа олдоо. Их мэдэрч барилдаг бүх манай Соднон баяр. За 6 7 насны английн дараагийн оноолт Эрдэнэ чулууны Бат Эрдэнэ Урт насангийн Адся хоёр оноо таарсан байна. За За баруун талдаа нэг нааш аврах гэдэг өөрөө тэнцвэр алдаж шүү Дашним. За Батэрдэн. За Яган задуу зэрэг шүтгтэй бүхэл манай Содлон баярын ах нь байгаа төрс ах. За хоёулаа ах дүү хоёр хоёулаа уран хурц барилдаантай бас унаа холтой уян хатан биетэй мэдэрч барилдаг хүчүүд байгаа. За Улаан задуу зэрэг шүтгтэй Азия бол анх удаа барилдаж байна. 6 7 насны ангилалд. За Дашним Содлон баяр хоёр хоёулаа давхарсан чиг авцсан. За дараачаар бол Завхан аймгийн Досонзингэл сумын хайд нийслэлийн хан улдургийн орхон сургуулийн сурагч Амгаланбаатарын Даваабатар Улаанбаатар хот Сүхбаатар дүүргийн 6 дугаар сургуулийн сурагч Эрдэнэбатын соём нар оноо тарчээ. За цэгэр зодог улаан шудаг өвдөгний хамгаалттай бүх бол Эрдэнэ чулууны Бат Эрдэнэ гэдэг бүх байна. За сайхан шинжлээ сонгогдсон давлаа. За ийм л төсөлттэй барилдаг бүх байгаа юм да. Манай Содлон баярын төрсөн ах Бат Эрдэнэ яган зодон шүтгтэй бүх. За давхсан чи царай татсан да. Дотуудлаа. За мэх сайн байна, хамгаалт сайн байна. Аргагүй бас уянгат битэй өхөө шүү. За суганд нь сэжээд давхар хамаа түрүү төөсөндөө Даваабатар давлаа. За аргагүй сайхан үсэг шугас уран барилдаан гаргаж байна да. Суганд нь сэжээд давхар хамаа дайрчижэл. За Дашним давсаа. Дашним давчлаа Содлон баяр. Соёмбор Даваабатар давчлаа. За Завхан аймгийн Досонзингэл сумын хараад хан улдургийн орхон сургуулийн сурагч Амгаланбаатарын Даваабатар Амгаланбаатарын Дашним нар уучраа хөвчөдөө даваа төвд орлоо. 4-5 насны ангилалд 2-ын давааны эхний уучраа төгс алдар Баярагийн Бэлгүүн. Хөрөн шүж хүүхдийн бүхэн барилдааны 20-ын даваа эхэллээ. 20-ын давааны эхний уучраа Говьлтай аймгийн Шарх сумын хараад хан улдургийн Азийн од цэцэрлэгийн бүх Баярагийн Бэлгүүн. Завхан аймгийн Их улс сумын хараад хан улдургийн 72 дугаар цэцэрлэгийн бүх Отхон баярын төгс алдар нар барилдахаар дэвэн дэвсгэр гарч ирлээ. За суглаагаар таарсан байна. За 20-ын даваанд суглаагаар төвшөндөө огтох мөн хийсэн байна. Бэлгүүн соёмб хоёр гараарай. Бэлгүүн соёмб. 6 7 насны ангилалд Бэлгүүн соёмб. За төгс алдар Баярагийн Бэлгүүн хоёр барилт талбайд барилж. За сайхан далбаны араас нь байд авсан байна. Эндээс бярдандаа за барьчлаа. За Говьлтай аймгийн Шарх сумын хараад хан улдургийн Азийн од цэцэрлэгийн бүх Баярагийн Бэлгүүн 1 давлаа, 2 давлаа. За Улаанбаатар хот Сонгийн архин дүүрэг Арг гүнтийн бүх ганц сүхийн төвшөнд огтох шийлээд 1 дав 2 давлаа бас. Бэлгүүн давсан уу? Бэлгүүн давсан. Наадхан яалгаж. Энд чи 6 насны ангилалд ихтэй учраа юм байна. Эрдэнэбатын соёмб Энх хоёрын Бэлгүүн хоёр оноо дарчаа. За Амархүү төр дотох хоёр оноо дарсан байна. Хоёрын даваанд сулаа таарсан байна. Амархүү төр дотох хоёр гараарай. Алтан хүүгийн Амархүү. За Бэлгүүн соёмб хоёр барилж байна. За уул нь сайхан хонгодсон. Тэгээд өөрөө хөл алдаад даруулчлаа да. Бэлгүүн давсан. За Сүхбаатар дүүргийн 6 дугаар сургуулийн сурагч Эрдэнэбатын соёмб даваагаа ахиуллаа Бэлгүүнээр. За хөрөн шүүгч хүүхдийн бүхэн барилдааны 4-5 насны ангилын 2-ын давааны дараач уучраа Өвөр хангай аймгийн Бүрд сумын хараад Сүхбаатар дүүргийн 225 дугаар цэцэрлэгийн бүх Алтан хүүгийн Амархүү Улаанбаатар хот Сонгийн архин дүүрэг Арг гүнтийн бүх ганц сүхийн төр дотох нар барилдахаар дэвэн дэвсгэр гарч ирлээ. За Даваабатар Цэрэн бунцаг хоёр гараарай. Даваабатар Цэрэн бунцаг. За цэнгэр зодог улаан шүтгтэй зүүнээс орчгоо бүхэл төр дотох байна. Манай хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдааны дээд амжилтыг үзүүлээд байгаа завсаргүй 26 удаа төрүүлсэн Төвшин дотохын ихэр. За Алтан хүүгийн амар хүү бол бас их уран хурц барилдаантай сүүлийн үед бол барилдааны арга тэрийг ур чадвар эрс сайжирсан. Нэг шүгэрсэн. За 6 7 насны английн дараачийн учраас Завхан аймгийн Досон сумын хэрэг нийслэлийн хан улдүргийн орон сургуулийн сурагч Амгаланбаатарын Даваабаатар, Улаанбаатар хот Баян зүг дүүрэг Шинэ Монгол Хараамай бүжгийн сургуулийн сурагч Пүрв цэрэнгийн Цэрэн бунцаг нар оноо тарчаа. За зүүнээс орчгоо Улаан зодог цэнгэр шүтгтэй бүхэл Амгаланбаатарын Даваабаатар, цэнгэр зодог улаан шүтгтэй бүхэл Пүрв цэрэнгийн Цэрэн бунцаг. За хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаан 4 5 насны ангилалд бол энэ хоёр бүх мөн ч олон удаа үзүүр дөрөв булаацалдсан их уран хурц барилдаатай хоёр бүх оноо таарсан да. За сайхан манай засвал тойроод яваад байгаарай. Одоо их бужигсан барилдаанд болно шүү. Аа? Барилдана ах. Сайхан том. Одоо болж байгаа. За Цэрэн бунцаг бол санжиг адагч барилдан. За Даваабаатар баруун зүүн айл талтай барилдан, хонгод нь суйлан дахинд нь. За нэг зочоогоод барьсан дөрвөхөө дутуудлаа. За Цэрэн бунцаг сайхан давхар шудаг авчлаа да. Дан шуудагтай байл. За санжиг аваад зайд ачлаа да, аргагүй нэг. Да төр дотох. За Улаанбаатаргоо цонгийн архин дүүрэг арг гүнтийн бүх ганцгийн төр дотох амар хүүгээр хоёр давлаа. За Амгаланбаатарын Даваабаатар Цэрэн бунцгаар даваагаа ахиуллаа. За Завхан аймгийн Досон зингэл сум гэхэд хан улдүргийн орхон сургуулийн сурагч Амгаланбаатарын Даваабаатар Цэрэн бунцгаар даваагаа ахиуллаа. За Намхаа дөрж Дашним хоёр гараарай. За 4 5 насны хоёрын давааны дараачин суглаа. Завхан аймгийн Досон зингэл сумын хэрэг нийслэлийн хан улдүргийн гэгэн ертөнц сэрдгийн бүх Амгаланбаатарын Дашним. Завхан аймгийн Улаасны сумын хэрэг Баян зүг дүүргийн 128 дугаар цэцэрлэгийн бүх Батжарлын Намхаа дөрж нар оноо тарчаа. За зүүнээс орчгоо Улаан зодог цэнгэр шүтгтэй бүхэл Батжарлын Намхаа дөрж байна. За их орон дайчин барилдаантай бүх. За Дашним бол Улаан зодог шүтгтэй бүх байгаа. За бэлгүүн далаа бэлгүүн хоёр гараарай. 6 7 насны ангилал. Бэлгүүн далаа бэлгүүн. За цэнгэр зодог улаан шүтгтэй бүхэл Эрдэнэ туяагийн бэлгүүн далаа байгаа 6 настай. За 4 5 насны ангилалд бол бас их сайн амжилттай барилдаж 6 насны барилдаан руу шилжиж байгаа бүх байна. За энэ хэрдэн Адсын хоёр гараарай. Ховд аймгийн Үнд сумаас ирж барилдаж байгаа урт насангийн Адсын нар оноо тарчаа. Улаан зодог цэнгэр шүтгтэй зүүнээс орчгоо бүхэл Адсын. За сайхан давсан чигээ мушгичлаа. За бэлгүүн далаа давсаа. Тэглээ. За Дархан гуул аймгийн 9 дугаар сургуулийн сурагч Баадад дотгийн энх эрдэнэ ад заяагаар даваагаа ахиуллаа. Эрдэнэ чулууны Бат Эрдэнэ. За Яндан бэлж ариун хүслэн хоёр бэлдэж байгаарай. Яндан бэлж ариун хүслэн хоёр. Бат Эрдэнэ гарын талаад урд руу гүйлгээд атсан, дүүргээд хонгодоггоо дутуутсан. Бас л их сэрэгхэн барилдаантай өгөх байна да. За дахиад хонгодсон да гарын урд талдаа за давсаа. За Улаанбаатар хот Баян зүг дүүрэг 48 дугаар сургуулийн сурагч Эрдэнэ чулууны Бат Эрдэнэ Соёнбоор даваагаа ахиуллаа. За Намхад орж Дашним хоёр хаилцаагүй барилдаан удаашрж явах шиг байна. За Яндан бэлж ариун хүслэн хоёр гараарай. За даваа Дашним давсаа. За Хинтээ аймгийн Дархан сумын хэрэг Баянзүг дүүргийн тэргүүнээ 22 дугаар цэцэрлэгийн бүх ганц зэргийн ариун хүслэн Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын хэрэг Ёндон бэлжээнээр оноол таарсан, сувлаа таарсан байна. За Улаанбаатар шүтгтэй. За Завхан аймгийн Доосон сумын хэрэг хан уул дүүргийн Гэгэн ертөнц цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын дашним Намхай дөржээр 2 даваад өгдөрлөө. За Цэрэн бузаг соён баяр дараач нь дараа нь гарна. За Эрдэнэтойгийн бэлгэнд бол Амгаланбаатарын Даваабаатар нар оноол таарсан байна. Тэглээ. За Хинтээ аймгийн Дархан сумын хэрэг Баянзүр дүүргийн тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн бүх ганц зэргийн ариун хүслэн Ёндон бэлжээгээр давлаа. За. За Цэрэн бузаг давсан асуу юм бар. За Даваабаатар давсан. Даваабаатар бэлгүүн далаагаар даваагаа хөлж байна. За манай төр тогтох, төвшөнд тогтох ч өнөөдөр ч барилдахгүй шөвгийн тавд шалгарчлаа шүү. За Завхан аймгийн Донцонгол сумын хайд нийслэлийн хан гүлдвэргийн орхон сургуулийн сурагч Амгаланбаатарын Даваабаатар даваагаа ахиулаад тугаад орчнаа. За манай бэлгүүнч Берда түрүү төөсөн доо төр тогтохыг. За төр тогтохч бас айхтар бердуулчихгүй. За суганд сэгжил хогцсон доо давлаа. За Соёмб Адсын хоёр. За. За сая бол за дахиад суулан шиг хонгодоо төрөөд өстөө тавлаа. За нэг бихэнд хоёр унлаа да. Мунаа бэлгүү. За яг торгийн барилдан байгаа. За Соёмб Адсын хоёр барилдаж байна. Дараач уучраа Улаанбаатар хот Сонгон архин дүүрэг Аргүнтийн бүх ганц хүн төвшөнд тогтох. За Хинтээ аймгийн Дархан сумын яриад Баянзүр дүүргийн тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн бүх ганц зэргийн ариун хүслэн нар оноо таарчаа. За зүүнээс очихоо цэнгэр цодог улаан шүтгтэй бүхэл ганц хүн төвшөнд тогтох байна. Хурдан шүүж үгдийн бүх юм барилдааны дээд амжилтыг үзүү завсаргүй 26 одоо төрүүлээд байгаа бүхөө. За сэнжиг аваад ард гарсан. Дамжид ард гарчлаа. Төвшөнд тогтох. Түрөө төөсөндөө давлаа. За төвшөнд тогтох тавсаа. За Соён Бадсын хоёр. За Соён давсаа. За Сүхбаатар 6 дугаар сургуулийн зэрэгч Эрдэнэбатын Соён Азиагаар даваагаа ахиуллаа. За наадамч жаахан чимээ явах та. Одоо жинхэнэ гол гол ширүүн өрсөлдөөнтэй барилдаанд гарч иш. Том анхааралтай ажиглаж байгаарай. Жаахан чимээ явах та. Цуураа ихтэй юм шүү. За ариун хүсэл далбаанараас нь байд болсон. За хоёр сайхан аралтай жицтэй бяртаа хоёр бүх таарсан байна да. За барилдын талбай ур захад Дашням төр дотох хоёр. За яг голд нь бол Инх Эрдэнэ Батэр Эрдэнэ хоёр. За хойд хэсэгт бол баяр за сайхан төлөн суусан да давлаа. За аргагүй нэг уран орж ин да. За манай ариун хүслэн баярагийн бэлгүү хоёр нилээ хүч явсан барилдаан болж ин да. За сайхан хөмрөөд хөмөрснөө үлдсэндээ ариун хүслэн. За толгойн нуулаа дарсан да. За давлаа. За ариун хүслэн давсаа баярагийн бэлгүүнээр. Бэлгүүнээр давсан. За дөвшөнд дотох дашням хоёр гараарай. Дөвшөнд дотох дашням. Дөвшөнд дотох дашням хоёр гараарай. А дашням чи барилдаж шүү дээ. За сайхан мэдрээд царай татсан бэлгүүн далай соёнбор. Давшин яваад ард наас дутуутсан. За манай ер нь соёмч бас их хайн задгай барилдаантай бүхэн шүү. За араар нь гашт мордод давлаа, бэлгүүн далай давсаа. За дараачийн уучраа Баянзүр дүүргийн Шинэ Монгол Харамаа бүжиг сургуулийн сурагч Пүрэв цэрэнгийн Цэрэн бунцэг Дархан уул аймгийн 9 дугаар сургуулийн Баар дотхын Инх Эрдэнээр онол тарчаа. За Аранга аймгийн Хайрхан сумын хэрэгт Эрдэнэ туйгийн бэлгүүн далай даваагаа хөлөө тогтоорлоо. За соён бэлгүүн далай хоёрын барилдаан дууссан байна. Барилдаанаа хийдсэн байна. Өөр даваатар дууссан юм уу? За суулаад өөрөө сунчлаа да Цэрэн бунцэг суулгах гэж бат. Дөлөө, дөлөө. Дашны төр дотох хоёрыг голлуулчих. Яг сайхан барьцаа голлуулаарай. За төвшин тогтох бэлгүн хоёр өрсөн. За сайхан сугдаж аваад дараа нь гач бордоо тавлаа да. За төвшин дотох тавсаа. За манай соён бэлгүн хоёр чаар нилээн ширүүх үзэж өгчнэ. Бат Эрдэнэ Даваатар. За манай хоёр. За Азия давсаа. Одоо энэ хоёр. За Завхан аймгийн Досонцгийн сумын хэрэгт нийслэлийн хан уул дүүргийн гэгэн ертөнц цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын дашням төр дотгоор давж байна. За манай их уран хурц барилдаатай хоёр бүх оноо таарсан да. Амгаланбаатарын Даваатар Эрдэнэ чулууны Бат Эрдэнэ гэж. За 4-5 насны ангилд хоёр дүү хоёулаа барилддаг. За Даваатарын дүү бол Дашням гэж. Бат Эрдэнийн дүү Содлон баяр гэж бас их хурц даш барилдаатай хоёр бүх байдаг. За улаан задуу цэнгэр шүтгтэй бүх бол Даваатар хөөрөн шөөч хүүхдийн бүхийн барилдаанд 18 удаа төрүүлсэн. 4-5 нас, 6-7 настай хүүхдийн өсвөрийн бүхийн улсын аваргын хошоо алтан медальтай. Яган задуу цэнгэр шүтгтэй бүх бол Эрдэнэ чулууны Бат Эрдэнэ. За их хурц шидэмгийн их мэдэрч барилддаг бүх байна лээ. Манай Содлон баярын төрс ах. За Инх Эрдэнэ бэлгүн хоёр гараарай. Инх Эрдэнэ бэлгүн. За инхэрдэн давсаа. Игэрдэн даваагаа хөлжин. За яг яг дараагийн барилдаар манай бэлгүүн сайн барилдана. Бас бяртай барилдаг хүү байгаа. За даваа давсаа. За дараагийн уучраа Улаанбаатар хот Сонгон архин дүүрэг Аргүнтийн бүх ганц бүхийн төвшөнд тогтох Завхан аймгийн Досонцэнгэл сумын хайр нийслэлийн хан улдүргийн гэгэн ертөнц цэцэрлэгийн бүх Амланбаатарын дашним нар барилдахаар дэвэн дэвсгэр гарч ирлээ. Барилдаг барилдаг. За дараагийн уучраа Улаанбаатар хот Сонгон архин дүүрэг Аргүнтийн бүх ганц бүхийн төр тогтох Хинтээ аймгийн Дархан сумын хайр Баянзүх дүүргийн тэргүүрний 22 дугаар цэцэрлэгийн бүх за төвшөнд дотох тавсаа. За Улаанбаатар хот Сонгон архин дүүрэг Аргүнтийн бүх ганц бүхийн төвшөнд тогтох дашнимаар даваа төгд орлоо. За ариун хүслэн төр тогтох. Азия даваатар хоёр гараарай. Азия даваатар. За одоо ганц хоёрхан барилдаа үлдлээ дээ. Ер нь барилдаа тус шатанд орж байна. Азия даваатар. За манай Азия бол Ховд аймгийн Үнд сумаас ирж зорин ирж барилдаж байгаа бүх хамгийн холоос ирсэн. За ариун хүслэн төр тогтох хоёр. Талбай араас бариад Бертад бушигсан да. Ариун хүсэл арга за давлаа. За аргагүй Берт чи Берт ч байна. За манай төр дотгол аргагүй сайн барилдлаа. За энэ тэмгийн Дархан сумын ирээд Баянзүх дүүгийн тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн бүх ган зэргийн ариун хүслэн төр дотгоор даваад өгдөрлөө. За хонгодод сугандан сажид хонгод дараад давлаа, даваад давсан. Тийм ээ. За Батэрдэн бэлгүн далай төр дотох ганц бүхийн төр дотох төвшөнд дотох гэдэг хоёр ихээр хооронд орсон. Баярагийн бэлгүн дашным хоёроор бэлдэж байгаа. За төвшөнд авсан. За Говьлтай аймгийн Шарах сумын хэрэг нийслэлийн хан улдүргийн азийн од сүрдгийн бүх Баярагийн бэлгүүн хан улдүргийн гэгэн сүрдгийн бүх Амланбаатарын дагшны нар онол тарсан. За дахимтай төрөлөөсөн давлаа. За дашным Баярагийн бэлгүү. За сайхан далбар судар бэлсэн гутглаа давлаа. Баруун талдаа харин даастайхан шиг гутглаа да. За дашным давсаа. За сайхан сэжиг авсандаа цэрэг болцгийн үндсэн барьц. За барьц задарлаа. Засвал сайн харна шүү хөгчүүдээ. За манай ариу хүсэлж ерөөсө бярдаад бариад авах гэж. За сая гутгсан гутгайг морд болгоод авчлаа. Эргүүлчлээ. За Игэрдэн давсаа. За Игэрдэн өөрийнхөө үндсэн барьцсан барьсан байна. За Цэрэн бууцыг Батэрдэн хоёр барилдана. За Дашны давсаа. Дашны. Тий. Хонгоо түрүү дөөсөн давлаа. За аргагүй бас сэргэн барилдаатай өгөх юм аа. Содлон баяр. Содлон баяр давсаа. За Хөвсгөл аймгийн Тариалан сумын ирээд Баян зүтгүүрийн тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн бүх Эрдэнэ чулууны Содлон баяр энх эрдэнээр даваагаа ахиуллаа. Батэрдэн давсаа. За дараагийн барилдаа бол бүтэнсэн өдөр мөн 14 цагтай болно шүү. Дараагийн барилдаа нэм гарагт 14 цагаас болдгороо болно. Хөрөн шүүгч хүүхдийн бүхийн барилдаа өнөөдрийн дугаар Биеийн тамирын спортын газартай хамтран зохион байгуулагдлаа. За өнөөдрийн барилдааны 6 7 насны английн төрөв бөхөөр Завхан аймгийн Досон зингэл сумын градислийн хан үйлдвэрийн орхон сургуулийн сурагч Амгаланбаатарын даваатар нэгч үнэлгээ 7 даваагаар төрүүллээ. За үзүүлсэн мөхөөр Улаанбаатар хот Баян зүг дүүрэг 48 дугаар сургуулийн сурагч Эрдэнэ чулууны Батэрдэн 2 унаатай үзүүлсэн байна. 3 дугаар байранд Дархан уул аймгийн Дархан сумын ирээд 9 дугаар сургуулийн сурагч Баатар дотгийн Инх Эрдэнэ. За Улаанбаатар хот Баян зүг дүүрэг Шинэ Монгол Хараамуу бүжи сургуулийн сурагч Пүлзэрнгийн Цэрэн бонцог шөвөрлөө 6 насны ангилалд. За 4-5 насны ангилын төрөв бөхөөр Улаанбаатар хот Сонгоо эрхэн дүүрэг Арг үнтийн бүх ганц бүхийн төвшөнд огтох 27 дахь төрөг авлаа. За мөн нэг ч уналгүй. За үзүүр бөхөөр Завхан аймгийн Досон зингэл сумын хайднистийн хан үйлдвэрийн гэгээн ертөнц цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын дашним үзүүллээ. За 3 дугаар байранд Хинтээ аймгийн Дархан сумын ирээд Баян зүг дүүргийн тэргүүний 22 дугаар цэцэрлэгийн бүх Ган зургийн ариун өслөн 3 дугаар байранд. За Улаанбаатар хот Сонгоо эрхэн дүүрэг Арг үнтийн бүх ганц бүхийн төр тогтох шүгэрлөө. За дараагийн барилдаан нэм гарагт 14 цагаас энэ заландаа болно. Явахын хүслээр чи үргэлсэн Ярвалтрын шуухайн чамайг төрүүлсэн ардынхаа нандин сэтгэл мөнхрөөрэй.